За, яах вэ, яах вэ? Ямар ч юм юм үхсэн буу шиг юу яаж авлаа. Тастаж авлаа. Хоёлаа бас ингээд party хийдэг те. Ice cream party time. Өглөөний мэнд. Бүгдээрээ сайхан амарсан уу? Миний хойно их үү? За, хойдолтой чи. Хасуухан бид хоёр. Хасуугийн ангийнх нь хасуу урд суухгүй юм уу? Well, I will. Just give me А за. Хасуугийн ангийнх нь найзынх нь төрсөн өдөр лүү Лейквуд рүү явах гэж. Манайхаас нэг 30 минутын газар. Юу ээж хөө? My shoe. За, ээж. Ээж аав нь өглөө машиныхаа тосыг солиулаа ирсэн. Зак. My shoe. Хасууг энэ урагшаа суухгүй ар суугаад нь яах гэж байгаа гэсэн чинь найзын бэлгийг ингээ бэлт хийж өгч байгаа гэнэ. <laughs> Танай хасуу найз юунд дуртай билээ? Хоёулаа найздаа ямар бэлэг авлаа? Lego. Тий. Найз нь легонд дуртай гээд бид хоёр найздаа зориулаад Dreams гээд гоё лего найздаа авсан байгаа. Тэгээ дуртай чихрийг авсан те асуухаа. Тий. Ямар газар болох юм ээж хөө? Trampoline. Трамполин дээр болох юм байна. Найзын нэр нь Хайсен. Ээж нь харвал таних л ах та тий. Миний хуучин анги нь хэдэн хүүхэдтэй билээ? Classmate нь 20. 20, including хасуу тий. Yeah. За, яв ээж хоёр. Манайх хасууг төрдөг жил энэ Хондогоос Honda Odyssey-гээ худалдаж авч ирсэн. Энэ жил манай Honda ч нээрээ 10 настай болж байгаа юм биш үү? Цаг хугацаа ямар хурдан юм бэ? За, ээж хөө хоёр хурдны замаар бараг 30 минут яваад ирэх газраа ирлээ. Та-даа!. Мик утсаа авах юм уу? Ээж нь цүнхэнд хийчих юм. А тэгээ нөө урилга авчихдаа invitation аваад. Наашта бүлгээ аваад. Нэгүл аавтайгаа гэртээ гэрийн даалгавраа хийгээд үлдсэн. Oh my God. It's a big place. Энэ Lakewood-д ойрхон байдаг хүмүүс бол сарын member нь аягүй хямдхан юм байна. Хараа Gold member нь нэг хүүхдийн 15 90, Diamond member нь болохоор сарын 19 90 гэнэ. Гоё цэвэрлэгийн газар байдаг юм. Зөндөө bouncy тоглоомтой байна. Ер нь дийлэнх нь. Тэгээ хөөрхий хамгаалтын бүс бүслээд нилээд хөөрхөн ингээд тойроод adventure хийгээд тэр цаагуур, за би одоо цаагуур дандаа ингээ bouncy тоглоомуудтай. Тэгээд тэр буландаа хөөрхөн автомат хэдэн тоглоомтой. Тэгээ тэрүүгээрээ ticket цуглуулаад тэндээс тоглоом авдаг юм байна. Хоёр давхар нь ээж аавын хүлээх chair нь их зөндөө, энэ хар бүр бараг 20-од шиг байна. Энэ хоёр давхартаа. Тэгээд нэг давхартаа тоглоомуудтай. Ээж аав нар бол уйдахгүй л юм байна. Тэр хараа, тэр доороос тэр массажны chair зөндөө байгаа. Айгүй боломжийн үнэтэй. Хэд гэж нэрээ? Хараад юм. 6 минут нь 2 доллар, 15 минут нь 5 доллар. Оо, хагас цаг нь 10 доллар. Ийм олон chair суурилуулсан байна. Hi, ижихэнэ. I was gonna go on. I went on Би гашну ня ня ня. Paige's birthday. Асууханэ. Одоо гараа гоогаад пиццагаа ид гэж байна. За, хүүхдүүд тоглож тоглож байгаад өлсөж ирээд пиццагаа идэж байна. Айван бид хоёр найзынхаа төрсөн өдрөөр орчоод Солонгос H Mart-д орж ирээ явчих. Тара. Айван, аймар том crab байна те. Ихэнх нь хөөх юм үхсэн crab-ууд байна. Заримдаа энэ чинь бүр ингээ амьд crab байж тээ. Манай нутгаар хавар болоод гайхалтай сайхан байгалийн өнгө нэмэгдэж байна. Ийшээ харал та манайхаа, ийм үзэсгэлэнтэй байж болох уу? Ямар гоё юм бэ? Ийм гоё гоё цэцэгтэй. Цэцэгт бут. Манай мужид бүр янз янзаар ордог юм. Чернэлийн ягаан өнгөтэй, ягаан өнгөтэй, цагаан, шар, шаргал гээд бүр янз янзаараа. Хавар маш гоё. Өнгө нэмдэг. Гайхалтай сайхан муж шүү дээ. Хараа ийм үзэсгэлэнтэй. Гайхалтай гоё газар. Ваа. Яг бороо орсон болохоор бүр юу тусч шүү тэр. Энэ хараа. Ийм гоё. За, одоо бид хоёр жүдо бэлтгэлдээ явнаа. What you doing, Eli? You doing a Charleston? Grandpa knows what the Charleston is. Now, the closer you bring your feet, the more power you're gonna have. And now you're gonna go the other way. Feet into your butt. Okay, use more of like your booty lift. Jog back, front trips. Yes. So we're gonna go left. Okay. Amazing. Great. Wasn't that good? Yes, really good. So good. Okay. So now we're gonna do the can Uchimata. So I think can version would be really good for Evan. So we'll be in this position. Jude has the overhand grip because it's the only time we win with anything. He's gonna back step and he's gonna hop, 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 You're going to hop try to get until he as throws. low on your body on Okay? the mat. We are quiet and we're focused on what we are doing. You better jog. She's like, bro. Үгүй. За, Эдэн 3 дугаар сарын Teen Nights Party явах гэж. Тэ ээжийнхээ гоё байгаарай за ээжхүү. Шинээр хүүхэдтэй танилцаарай за юу. За баяртай ээжийнхүү нэ. You only get to go for 3 hours. Middle school-д орохоор ингээ сар болгон хасуу миний урд суух уу? Энд суучих гэж. Сар болгон ийм teens night гээд middle school-ийн хүүхдүүд хоорондоо танилцах. Reggie, there's a car behind us. It's okay, за ингээ суу. Хоорондоо танилцах ингээд хөөрхөн өдөрлөг болдог teens night гээд тий асуу. Yeah. Go. Миний хүү teen school-д орохоор явна тий ас. Okay, yeah. I seen this one. Яа. Тэгээд сар болгон ингээд өөр өөр middle school дээр болдог. Энэ удаа Чинүк гээд middle school дээр болж байна. За явъя. Энд бас нэг том агаа ирж байна та. За хасуу бид хоёр агаагаа буулгачаад Burger King-ийн гадаа яах гэж ирж байгааг та нар гадарлаж байна уу? There. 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 How do you do this? Like that, right? Бүгдээр гадарлаж байгаа. Burger King ингээд дотор зааланд нь ямар ч хүн байхгүй. Бүгдээрээ машинаас л бид хоёр шиг залхуураад ард талдаас ингээ машинууд оочирлоод. Харин ингээд оочирлоод бүгдээрээ тээж хүнэ. Тий. Машинаас буухаар яадаг билээ? Яшиг те. Like, Ингээд цонхоор авчихаар амар идэг те асуу. тий. Cheers. Хоёлаа агааг ингээд teens night явахаар хоёлаа бас ингээд party хийдэг те. Ice cream party time. Тий. Сардаа нэг удаа те ээж хүнэ. Тий. Ээж хоёрын night. Мм. Really fresh. Мм. Burger King-ийн ice cream cone үнэхээр гоё амттай. $1.99 те. Хасуу чи тэр дээр нээрээ McDonald's-аас ice cream cone авч хэд болчихсон байлаа? I think for free $5. Арай McDonald's-ийн ice cream cone аймар үнэтэй болчихсон байлээ. Тий. 2.99 лүү 3.99 болчихсон байлээ. It was хоёр, I remember. It was Аа 2.99 юм байна. Ийм size ice cream cone. Доллар 49 лээ 59 байж байгаа тэ ээжийнхөө нэг дахин илүү үнэтэй болчихсон байсан шин. За явна ээж хоёр. Мм үнэхээр гоё амттай. Агаа найзуудтайгаа одоо гоё явах те. Тий. Мм. Догийн гэрийнхээ манай гэрийн урд нэг жоохон зүлэг байдаг штэ. Тэрэндээ зүлэг маань зун болохоор ингээ жоохон шарлаад тэгээд энэ өвөл нилээд юм зэрлэг ургачихсан байна. Тэгээд Costco-гоос нөгөө том том савлгаатай авч явахаар нь Walmart-аас арай жижиг савлгаатай авъя гэж Богийн ирсэн байна. За энэ дандаа хар шороонууд байгаа. За дотор ороод бүр нь ажилчнаас нь асууж байгаад аваад гараад ирлээ. Тэгээ манайд болохоор одоо манай яг урд талын зүлгэнд нилээд зэрлэг ургачихсан байгаа болохоор ийм зэрлэг устгах аваад дээрээс нь зун болохоор шарлчихдаг шүү дээ. Тэгээд нарнаас хамгаалсан бас тэжээл болох ийм нэмэлтүүд авчлаа. Тэгээ Evan, Эден бид гурав Oh yeah, guys. гэрийнхаа урд талын нэг жижиг yard аа янзалж. Тэгээд энэ жижигхэн энэ бууш ингээ үхсэн байхгүй юу. Тэгээ энийг авах гэсэн чинь бүр тэр хараа. Үндэс нь ёстой барагддаггүй. Нэг хасуу нэг try гэдэг. За хасуу минь хүү try чи. Хасуу нилээн татлаа. Нилээн татж байгаад арийн Almost үндэс чи ээж хүмүүст хамгийн аймар байдаг байхгүй юу? Yeah. Evan, need help? No. You got this? Харин наа чинь ингээд харахад жоохон бууш харагдаж байгаа мөртлөө. За тэг. Наад Эдэн нь болохоор ингээд зэрлэгээ энэгээр авч байгаа. Яаж авч байгаа илээ ээж хөө? It's like any weight. Аха. You do it. Аха. You do it. And then Эргүүлээд ингээд авч байгаа тий. Тэгээ бид гурав энэ жижиг зүлэг дээрээ хоёр төрлийн Walmart-аас авсан сийдсээ цацаад энэ жил бас урд талынхаа зүлгийг гоё ногоон өнгөтэй байлгах гэдэг шүү дээ. Миний хөө. Ингээд өмнө нь аягүй жижигхэн одоо ингээд бууш байгаа байхгүй. Тэгээд ерөөс авхдаггүй. Үндэс нь бүр доогоороо ирээд ингээд эрчилдсэн. Тэгээд тэр цаагуурах зүйлэг бол ёстой тасархай ургаж байгаа. Яг энэ хавиар ингээд жоохон халцарцсан. Аа, миний хүү ёстой сайн байна даа. Ямар мундаг бяртай хүүхэд вэ? Хүүх, миний ч авчиж байгаа юм биш үү дээ. Wait. А? Харин тэг надад үндэс чи аягүй хэцүү байдаг байхгүй чи. I know what to do. Тийм үү? Миний хүү яг нөө санаад нь буугалах шиг. Миний хүү тэр тэгвэл хайчлаа гэж байвал энэ зузаанаар нь биш. Тэр хараа тэр доод талын хоёр нэмэгхний нь хайчил. You want Нарийнх нь. that? Oh wait. Then you need to Аа. dig first. Тэгэнгүүт хасуунд үндсийг ухах гээд. Dig, dig, the expose, expose. Аа, миний хүү чинь. Dig. За, одоо нэг татгаа үзэх юм уу? Наад чинь Make hole. You need to make hole, dig, and then dig, dig, and then Ай. Наа чи аягүй хэцүү, миний үг гараа атгач. За, хасуу сая бүр нэлээд оролдлоо. За, одоо миний хүү нэг This one's broken. Аа, нэг тал нь сугарчиж. Оо! Захиад болсон чи ямар хурдан гарч. Аа, тэгэхдээ үндсээр нь гараагүй нээж хөө. Наа чи үндсээрээ гараагүй хараа. Энэ нөгөө нэг түрүү чи нөгөө хайчлаад байсан тэрүүгээрээ тасарчиж. Аа, за. За, яах вэ, яах вэ? Ямар ч юм юм уу өгсөн буу шиг юу яаж авлаа. Тастаж авлаа. За, ээж надад харах чинь цэвэрлээ ээж хөө. Хасуухааны. Хасаа. Аа, үндсээр нь гаргачихсан юм уу? Ээж наадах чинь чүж жоохон цэвэрлээд тах ээж хөө. Баярлалаа миний хөө. Өө, хүчтэй энэ юутай хөвгүүдтэй хүмүүс чи ямар сайхан юм. Миний хоёр хүү чи зүгээр ээждээ туслаад нэгүүлэн хүү хайцсан байна. Тэр талын энэ талыг өө миний хүү чи бүр хажуу талынх нь ээж авч байгаа юм. Баярлалаа ээж. Ээ, ямар цэвэр хүйтэн салхитай болчих те. Нөгөө үлдсэн үндсийг хасуу бүр зуурлаад гаргаад ирсэн. Хөөрхий байж. Тэ нэлээд гүн те. Миний үнээр ямар хөөрхий юм бэ. За, баярлалаа ээж өхөө. Ингээд жижигхэн юм харагдаад байгаа мөртлөө тийм айхтар. За, тэр нэг жоохон хагас өгцөн буу шиг ах уу яах вэ? Энэ зурах болоо тэжээлээгээ тавьчихаар яах вэ? Wait, what? I was digging up one of That's the a rock. I found a rock. I was like digging up in the weeds, and then like when I got there's like a Манай энэ хажуу талын мод бүр ийм өндөр ургачихсан. squirrel store. Одоо дээд талаас нь жоохон тайраад ийм бөөрөнхий болгол гэж бодоод. Гэхдээ энэ хажуу талын дааг өвөөгийнх Look and then. бараг гурван давхартайгаа тэнцсэн. Манайх нэг хоёр давхар хавьцаа л явж байна даа. Here, wait, hold on. За, Walmart-аас авсан нөгөө хоёр наранд шарлахгүй тэгээд одоо энэ зэрлэг эдрийг устгаа дээрэс нь зүлэг маань өтгөн сайхан ургах энэ хоёр сийц авсан. Тэгээ бид гурав ямар ч зэн тэр цонхны урд талын үхсэн байсан буушаа аваад одоо газраа сайхан бороо орцсон болохоор сайхан зөөлхөн болчих тэгээ хасуухаар хасуухаагаар сайхан ингээд жоохон нүх гаргаж байна. Тэгээд дээрэс нь ингээд сийзээ асгаа тэгээ дээрэс нь хар шор асгах гэж байгаа. Ой, тэр зүгээр байгаа зүлгийн маань эвдэлчлээ. Энэ агаа энд юу хийж чинь хар. Энэ хараа ийм их өгсөн навч гарсан. Өө, миний өө чинь бүр эндээс энэ хажуу талын зэрлэг зулгаагаа явж байгаа юм. Мундаг штэ ижих. Манай хасуу ажил хийхдээ ингээ хажуугаар нь тоглоол өөрийгөө fun байлгаал тэ асуу. Yeah. Тэгэхээр ядардаггүй тэ ижихөө. Yeah. Шилдэг арга тэ. Тэг ингээд энэ тоглоом тоглож байгаа юм шиг ингээд. Тэгээ өөрт нь тэгэхээр ядрахгүй гоё юм гинэ. Өө, минийхэн болгоомжтой ээж. Сайн хөшин. За, ээж нь авч. За, баярлалаа ээж их. Өө, миний өч ингээ бүгдийн сайхан юу ачлаа. Газраа жоохон зөөлөлчлөө гэх үү. За, хоёулаа одоо үрээ цэцнэ. Оо, энэ хэдэн шувуунууд хараа. Тэр энэ шувуунууд чиний талаар ярьж байна. Энэ ямар ажилсан хүү вэ? One last one. Тэр. Үгүй би careful хасуу. Энэ бага жосолтой юм буцаад ойгоод чи толгой өдрөө цохивол яана. Наар чи нэрнийг харсан уу? Ямар ажилсаг юм бэ гэж тэр. Шаагилдаж өгч тэр. One last one for No, cry. Hush, little baby. No, cry. Hush. Аа, за одоо энэ хасуугийн энэ цацж байгаа болохоор. Зуны халуун онд наранд шарлахгүй зүлэг одоо шарлахаа хамгаалах бодит чинь. Миний хүү маш сайн. За одоо хоёулаа дээр нь хар шороогоо цэцэн та. Богийн laundry хийж манай оройны амьдрал Эйдний өрөөндөө хөгжмөө автаад хасуу ширээ хоёр доржуудаа бэлтгэл хийж. За манай оройн амьдрал нэг иймэрхүү бужигнаал унтаж амардаг юм та. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя.